хит удаан хугацаанд амьдрах явдал байдаг байна. Судлаачдын үзэж буйгаар манай улсад нийт гэр бүлийн 50 орчим хувь нь хамтран амьдрагч гэсэн статустай. Гэр бүл болохоос өмнө нөгөө хүнээ таньж мэдэх боломжийг олгодогч хамтран амьдарснаар гэр бүлийн хүчирхийл давтан өртөх магадлал өндөр байдаг байна. 1999 онд батлагдсан гэр бүлийн тухай хуулинд гэр бүлийн баталгаа хийлгээгүйч хамт амьдарч байгаа иргэдийг хамтын амьдралтай хүмүүс хэмээн тодорхойлдог байсан. Харин өнөө үед хамтран амьдрагч хэмээн нэршил заншаад байгаа юм. Нэгэнт ийм нөхцөл байдал үүсч нийгэм биелэлээ олоод байгаа учраас үүнийг зохицуулах шинэ эрхцүүн орчин шаардлагатаж байгаа юм аа. Ойлж байна. Тэгэхээр гэрээний гэрлэлтийн одоо яг баталгаатай аль хэвсний гэр бүл гэсэн статус гадна тэр хоёр хүн яг ингээд эрэгтэй эмэгтэй хүмүүс гэрт орлоо гэж үзэхэд тэнд эд хөрөнгийн талаар харилцан тохиролцох гэрээ хийнэ гэсэн тийм залтууд орсон байгаа аахгүй. Тэгэхээр нөгөө талаар хамтран амьдгчийн гэр бүл хэд их сунжирсан тийм магадлалууд байгаа. Одоо доор хаяж 3-4 жил ингээд хамтран амьдрах юм аягтай бол цаашдаа аль хэвсний гэр бүл болох магадлал байхгүй гэсэн тийм судалгаа байгаа. Тэгэхээр нөгөө талаар энэ хууль маань цаанаасаа ингээд эд хөрөнгө болоод хариуцлагын хувьд та нар гэрээ контракт хийх ёстой. Эхснэр одоо тэр гэр бүлийн харилцан, осын хоорны харилцаа болж гэсэн аль биесний болж эхлэхээр гэр бүлийн хүчирхийлэл буурна. Нөгөө талаар гэр бүл төлөлт гэдэг зүйлд одоо хандах хандлага маань эерэг болж эхлэх юм. Тэгэхээр яг нь одоо энэ гэр бүлийн хим аюудаас одоо яг Монголын нийт гэр бүлүүд дундаас аль биесний гэр бүлээс ингээд 50% нь баг хамтран амьдарч гэсэн статус дээр явж байгаа хэрэг. Тэгэхээр хууль эрх зүйн орчин байхгүй учраас тэр нь одоо амьдралтаа хариуцлах гонц ч юм уу нөгөө талаар хууралтууд тий гэр бүлийн хүчирхийлүүд энэ дамжирах магадлалыг хамтран амьдарч гэсэн статус бий болгоод байгаа хэрэг. Сэтгэл зүйчдийн үзэж байгаагаар 3-аас дээшчил хамтран амьдарсан хүмүүс гэрэлтэй батлуулах магадлал бага болдог. Ингэснээр гэр бүлийн маргаан хууралтаас үүдсэн гэр бүлийн хүчирхийлэл үүлдэх магадлал ихсдэг байна. Шинээр батлагдах гэж байгаа гэр бүлийн хүчирхийллийн тухай хувьд хамтран амьдрагч гэсэн статустай. Гэр бүлийн хүчирхийлэлд өртсөн ч тэрхүү байдлыг шийдвэрлэх тал дээр хуулийн орчинг бүрдүүлсэн байна.